Hi guys. За ингээд бас л дахиад шинэ акаар ингээд YouTube хийж байна. Би өмнө ингээд хоёр утас, үгүй хоёр утас гэсэн. Хоёр бас юм нөгөө нэг YouTube юутайсан. Тэгээд тэр хоёр утас маань эвдрээд, тэгээд дахин шинэ утас аваад одоо нэг эвдэрсэн утас нийнэ. Эвдэрсэн. Тэгээд өнөөдөр миний цүнхэнд одоо юу юу байдаг вэ гэсэн бичлэг хийх болно. Тэгээд би бас ийм хөөрхөн гэрэл авсан. Аймар хөөрхөн титэм. Авсан байгаа. За баяж байгаарай, баяж байгаарай. Цүнхээ аваад ирье манайхаа, манайхаа. Түр байж байгаарай. За цүнхээ аваад ирсэн. За миний цүнх бол нэг иймэрхүү энэ дээр нэг ийм хөөрхөн зүйлтэй. За эхлээ шууд энэ энүүгээс эхэлчих. За яаж тавихыг за тавьчих. Мэдээч энэ дотор за эхний удаад мэдээч лабубу гарч ирж байна. Аа тэг бас Cry Baby гарч ирж байна. Нэг юм баг нэг энэ борыг нь авахыг аймар хүсдэг. Тэгээд яагаад ч юм ногоон гарч ирсэн байдیں۔ Тэгээд бүр энэ аймар алдартай заяа. Картанд бор гэж гарч ирээд тэгсэн чинь ууцын задалсан чинь ногоон гарч ирсэн. Уртас нэг юм ягаан лабубутай. Тэгээ энэ дотор юу ч байхгүй. Тэгээ мэдээч тэгэхгүй бол манай дүү гэнэт орж ирээд авах гээд энэ. За. За ингээд энэ дотор зөндөө олон новшнууд байдаг. За ямар ч энэ миний төрсөн өдрөөр өгсөн зүйл манай эрэгтэй найз одоо өгч ирсэн. Энэ шинэ наалддаг. Би бол энэ хүмүүд нэг их сонирхолтой. Гэхдээ яг хөө энэ бүр том надад байдаг байсан заяа. Тэгээ дараа тэрийг би өөрөө албаар уур хүрээд энэ яг ингээд түлхүүр мөлхүүрдэн дээрээ хийгээд утас мутсаа ингээд явчихж болно. Бас аймар хөөрхөн байна. Бас энэ гоё юм байна. Энэ болохоор карт, энэ зургийг надад. Тэгээ манай найз бас төрсөн өдрөөр минь энэ өгсөн. Тэгээ нэмжээс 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 аймар гэдэг бичгтэй. А тэгээ энэ болохоор дандаа запас ийм олон запаснууд байдаг. What? За одоо мэдээч чинь том руу бүгдээр орцгооё. Аа энэ юм Мэдээч миний пенал гарч ирж байна. Миний пенал иймэрхүү. Дотор нь одоо энэчнээс харвал энд нь баларвал энд нь үзүүлэгчтэй өнгийн будаг байна. Тэгээ урд нь бахан лабубуны стикер, тэгээд Jennie, Jisoo, Rose яга Лиса болохоор миний дэвтэр дээр байдаг. Тэгээ мэдээч тэгээ мэдээч юм бол хөөрхөн жижиг гарын тос нөгөө стикер ингэж авдаг юм. Мэдээч тодруулагч би бол 5 дугаар анги. Тэгэл ямар ч нөгөө шугам мугам хайч бал мал байв. За мэдээч стикерүүд нь гарч ирж байна. Сонинаас явах стикер. Энийг би дэвтэр гэж авсан боловч дандаа стикерүүд. Мэдээч өнгийн цаас палмастер би За тэгээ бас энэ дотор нэг жижигхэн нөө юу байсан. Энэ дотор болохоор би хаяад ингэж үйцэн үедээ хардаг. Энэ болохоор альбом. Би одоо бүр юм томыг авахыг хүсэж байгаа. Нүртэж авна. Энэ Blackpink-ийн бүх юмнууд нь байдаг. Blackpink-ийн зөв. Аа тий. Тэгээ бас нэг юм харуулъя. Энэ нөгөө нэг карт. Аа нөгөө идэвт цаас байна. Ингээ юм байхгүй. Тийм надад мэдээч ингээд. Бараг эмэгтэй хүүхэд болгоны цүнхэнд ингээд энэ явдаг байх. Энэ харж байгаачлан энд ингээ өртөг гарсан байдаг юм аа. Оо, би эвдэлтлээ. Е би чи хаяад ингээд хамаг юм эвдээд байт юм аа. Би цар би янзлаа. Yes, би янзалчлаа. За, энэ гав биш заяа манайхаа. Миний ээмэг зүйлт. Миний зүйлт тэгээ баахан эм юмнууд. За, ингээд энэ доторх одоо миний баахан дэвтэр хичээлийн юмнууд руу л орох болно. Аа, тийш. Аа, энэ нэг сая идэр ингэж гарч ирсэн юм дотор бас нэг нөө миний тэмдэглэлийн дэвтэр. Аа, тийш. Нэ хайраараа. Миний жижигхэн тэмдэглэлийн дэвтэр алга болсон байна. Манай найз аваад явсан байх юм гэдэг. Нэг дэвтэр математикийн дэвтэр. Би ерөөсөө математикийнхаа дэвтэр дээр би бараг наалт наадгүй. Монгол хэлийнхаа дэвтэр дээр аймар их наалт наадаг. Тий, одоо болсон дөрөвдүгээр ангид аймар наадаг байсан. Тэгээ энэ дотор миний юу байгаа. Мэдээж дүрслэг урлаг. Миний дүрслэг урлагийн дэвтрийг та нар харахгүй яа. Oh my God. Энийг бол би бүр аймар байсан байд юм аа. За, энэ ингээд цэцэг нөө ванс хэмбэр үлээ. Энэ ха. Энэ аймар гоё болсон байгаа. Яа. Энэ жоохон бүтэлгүйтсэн зураг. Яг энд нь ингэ шинээр зурсан байд юм аа. Тэгэл одоо ингээд өөр зураг байхгүй. Тэгэл энэ дотор одоо миний хамгийн дургүй хичээл дуу хөгжим байна. Тэг хүн нэг юм байна бас. Тэгэд. Миний тэр жижигхэн энэ дэвтэр ачсан аймар хүн зүгтэй заяа. Хоёр дахь өдөр бүр англи хэл ордог. Англи хэл бүр 2 цаг ордог. Англи хэл нэг дуртай биш. Яа, тэгээ мөд багтдаггүй юм аа. Тэгэл ингээл Тэгээ хаяа ингээд чихрийн хог мог гээд ингээд Ямар ч би бас ингээд сайхан даалт хийгээд тач За, би бас номын одоо энэ ширээнийхээ одоо энд юу юу байдгийг та нарт харуулъя. Мэдээч энд ингээд миний цүнх, миний ч одоо нэнжээс мэдээч нөө нэг юу вэ? Энэ Ариунагийн тоглолтын зүйл байгаа. Тэгэл ингээл яг энд ингээ манай дүүгийн тоглоомууд байна. Дээгүүр нэг ийм юмнууд байна. Миний хамгийн багадаа үздэг байсан хамгийн дуртай үгэлтэй байна. Би яг энд нь аймар дуртай. Нөгөөх нь байхгүй. Ямар ч эдгээр бол миний хадгалдаг мөнгөнүүд байгаа. Тэгээ энэ талдаа нэг юм том бамбуустай. За. Гэхдээ нэг би өмнө зөндөө олон бичлэг хийдэг учраас арай гайгүй байна. Би өмнө гурван найз, хоёр найзтайгаа хамт нийлээд бид гурав гурвуулаа нөхөрлөлийн маань түүх гэдэг бичлэг лөө. Яг тийм нэг бичлэг хийгээд тэгээ тэр дээр би бүр аймар их сандраад хөлс мөлс аймар гоож. Тэгээ одоо мэдээ чинь гадаа мэдээ цас орсон байна. Цас ингээд орсон байт юм аа. Би сая ингээд энд ингээд гэрчээсэн. Би ийм том орон дээр унтдаг. Би энд нь юм бэ. Яа. Тэс надаас дахиад нэг лабубу байдаг. Нэг юм цагаан өнгийн. Oh my God. Юун дээр Тэгээ чи нэг юм яг хувцсны шүүх байна. Яа. Би гэтээ энэ угаалгын өрөөнд бол байх аймар дуртай цаасаа юм нүдийг. Одоо жишээлбэл за энийг битгий дугаар энэ дандаа манай эгч нарын юм байдаг. Булан сэрэм би бас энийг хэрэглэдэг байсан. За энэ манай энийг манай найз маань өгч ирсэн надад. Гэтэ тэгээд надад дахиад энд нэг гарын тос байна. Энэ яг дуусч байгаа. Тэгээ ямар ч чи бугуйвч байдаг. Энэ надад жоохон том. Энэ өнгөрлийн будаг. Үгүй өнгөлөгч. Миний нэг хоёр гавчаар байна. Энэ усны энд байна. Одоо энэ болохоор юу гэж бодож байна амар. Энийг одоо энэ чих биш үү? Минийх өмнө бүр яг энд дээр цоолж байсан байхгүй юу? Тэгээ ингээд сэтрэх гээд тэгээ энийг ингээ хоёр талд наа тэгээд ингээд зүүдэг байсан. Тийм энэ бас аймар хөөрхөн гавчаар. Намайг яг ингэ дээр яг ийм зүүх юм болон pick me гэж бодно гэж. За тэгэхээр ингээд өнөөдрийнхөө бичлэгээр түр баяртай. За би орой хийж магадгүй байх..